10 жилд бол хөөргөний урал одоо хөөрг сонирхч улам их нэмэгдэж байна. Яг гэвэл одоо хөөрг хийдэг улсууд улам сайжирч өөрсдийн Монголын донж хэлбэр дүрсгээд одоо бүх юмээ яг монголжуулж өөрсдийнхөө соёлтой холбож маш гоё уралдаг болж байна. Энэ бол чулуу идэл болоод хөөрг энэ соёлын хувьд бол маш гоё хөгжил болж байгаа. Дээрээс нь чулуун бүтээгдэхүүн өөрөө ягаад ийм гоё байгаа юм бэ гэхээр чулуу өөрөө маш гоё ирнэрхтэй. Одоо чулуу сонирхсон хүн бол одоо жишээ нь дахиж чулууныхаа тэр хоббинаас гарч чадгаа болчдөг. Байнга тэрийг улам сайжруулаад улам сонирхоод одоо тэгэхээр хөөрг сонирхч гэдэг сууч бас л яг адилхан нэг чулууны урал, чулууны өөрийн гоё тогтц. Тэрэн дээр дурсан усууд байхгүй. Ягаад тэгэхээр чулуу гэдэг чинь одоо жишээ нь энэ хаш хөөрг гэхэд нэг л энэ хашаараа болохоос энийг дахиж нөгөө нэг металл шиг өөр юм хийх боломжгүй. Нэг л агшинд нэг зүйл болж хувирдаг учраас тэрнгээрээ үнцэнтэй. Дахин давтагдчихгүй. Нэг л бүтээл одоо жишээ нэмэг болсон бол эмгээрэл тэгээ дуусгаас биш дахиж нөгөө нэг хувирах боломжгүй учраас олон хүн ийгээд өрсөлдөө ихтэй болоод ирэхээр улам сайн хийж хэрэглэгчд хөрөхгүй болно. Одоо хэрэглэгчдэд бол аль болох хамгийн сайн болоод сайн чулууг сонгож аваа шүү дээ. Хийд сайтай. Тэгэхээр бол одоо залуучууд бол маш хурдтай сайн хийдэг болж байна. Ухалтыг бол маш гоё ухдаг болж байна. Дээрээс нь одоо биднүүсийн хувьд бол жишээ нь бас энэ урлагийг хийхэд нэг хэцүү зүйл нь одоо жишээ нь нэг хөөрг ухц сурахад хүн дор хаяж 4 жилийн яг тэрийг дасралтгүй суужиж 4 жилийн дараа бол хүнд захиалгын одоо хүний хэрэглэх хэмжээнд юмыг хийж сурдаг. Тэр хооронд бол хүн маш их зардал гаргадаг. Ягаад гэвэл тэрийг эвдэн хагалан одоо тэр дотор нь оруулаад ир ороод эргэж ухаж байгаа шүү дээ. Тэгэхээр чин тэр зүйлийг мэдрээд аюулгүй ухдаг болохын тулд тэр хүн асар өндөр мэдрэмжтэй болж ухдаг. Тэгэхээр тэр мэдрэмжийг суухын тулд бол хүн маш их цаг зарж иж сурдаг. Тэгэхээр бол одоо цаашдаа бол улам олон залуучууд хийдэг болох хэрэгтэй байна. Одоо энэ урлагийг улам хөгжиж байгаа энэ цаг үед нь улам л гоё хөгжүүлэх нь биднүүсийн үүргэлтэй. Гол зүйлийн нутгалт гэдэг. Одоо нэг ингэж нэгэлж байгаа юм. Чулуу болгон бас өөрийн нэг онцлог байна л да. Одоо жишээ нь гартаам чулуу гэхэд одоо саажилттай ч юм уу улсуудад ойр байх юм бол маш одоо байнга байрж ивэл эдисэн сэргэж маш сайн. Хоёр төрлийн чулууг хамгийн сайн нэрхтэй гэж үздэг. Ягаад тэгэхээр лаборатори аргаарч тэр хүнд одоо ээлтэй байгаа талаараа хамгийн сайн чулууг хаш чулуу болоод оюу чулууг одоо хөөргөний хөгжил улам гоё болохын хажуугаар манай эмэгтэйчүүл бол одоо сүүлийн 3-4 жилд бол маш гоё чамин хөөргөнд маш их дурлж байна. Энэ бол бас энэ төрлийн хөгжилд бас их сайхан зүйл болж байгаа байхгүй. Тэгэхээр манай эмэгтэйчүүл бол хөөрг жижиг одоо жишээ нь чулуу жижиг байх тусмаа өөрөө маш чамин болдог. Томрохоор одоо жишээ нь гартаам гэхэд хэн томроод ирдэг бол маш жоохон гартаам болно. Гүйдэл нь маш гоё болоод чамин болдог жишээ нь. Одоо ман чулууны хувьд гэхэд халтар нь маш гоё бүр нарийн жижиг халдварууд орж ирээ маш гоё болох жишээ нэгээд. Тэгэхээр бол одоо хуучиндаа манайхаа хэлдэг ш. Эдний чулуу эмэгтэй хүн хоёрын жижигэн чамин гэдэг шиг. Тэгэхээр бол эмэгтэйчүүл бол одоо бортхон хөөрг өөрсдийнхөө одоо бас зүг хөөрг хэлбэрээр биш өөрсдийнхөө хоббигаар бас гоё зүүдэг хөөрг хийлгэж байна. Өөрсдийнхөө одоо жишээ завгарын яг хөөргөний хэлбэрт баригдахгүй бас гоё хөөргүүд хийлгэж байна л да. Ер нь бол явандаа бол хөөрг гэдэг зөвхөн ийм хэлбэртэй биш. Одоо хэлбэр завгараа бас өөрчилж шин завгарыг эрэлхийлэх нь бол чулууны урал болоод энэ хөгжлийн бас нэг шин төвшин л дээ. Тэгэхээр бол энэ бол маш давуу тал гэж би өөрөө үзэж байгаа.